За, ажил сайн. Ажил сайн. За. Өчигдөр хаагур шоуд. Шууд. Энэ аятайхан газар уус. Харин гоё орчинтой юм шүү, те. Өмнө найзуудтайгаа орж ирсэн, айгүй аятайхан юм л. Надад нэг энэ хоёр VIP өрөөтэй. Тэрийг хоёулаа аяар орж үзье. Сайн байна уу? Сайн байна уу? За. За, ямар хоол идвэл зүгээр үү? Танайд ер нь ямар хоол их гарч байна? Манай шүлнүүдээс гэх юм бол spicy seafood айгүй их гардаг. Суши бас гардаг юм шиг. Суши гарна, тий. Ямар гоё. 9 төрлийн суши те. Seafood чинь гоё сонсогдоод байгаа шүү. Би өмнө эдний энэ удон шөлтэй хоолыг идчихсэн. Аймар гоё амттай. Халуун ногоотой тий. Япон. Дунд зэргийн spicy тий. Тийм. Суки. Айгүй аятайхан. За, хоёул ямар ч гэсэн энэ шүлнээс нэг авъя. Би бол гоё сушинээс нь амтлая гэж бодсон. Сушинээс манай salmon fire бол хамгийн их гардаг. Ерөнхийдөө айгүй тийм. Тэгвэл энийг л авчихъя тий. Salmon сонирхолтой тий. Fire. Энэ бас юутай юм шүү дээ тий. Бага зэргийн халуун ногоотой юм байна тий. Тий. Чи шүлнээс өдөн. Тий. Би тэр нөгөө seafood spicy seafood soup. Тэр гоё ах тий. Тий. Тэр чинь гоё далайн гаралтай болмоод гарах бас өвөрмөц юм биш үү? Стейкнүүдээс гэх юм бол гурван төрлийн стейк гарч байгаа. Tomahawk. Аа за. Tenderloin steak, salmon steak. Tomahawk болохоор ерөнхийдөө айгүй гоё. Гоё. Стейкнээс нь амсуу. Тэгье стейк. Та чи VIP рүү байгаа тий. Олон Тийм, гурван VIP өрөөтэй. 15 хамгийн том нь 15 хүн, тэгээ 10 хүн, 8 хүн орох. За, хоолнуудаа гоё амтлаад үзье тий. За тий. За. Уух юм яах юм? Уух юм харин захиалчих. Гоё. Уух юм манайх 50 гаруй төрлийн Итали, Испани, Америк, Шинэ Зеланд гэсэн wine уудтай. Тэгээ нэрийн 3 wine байгаа. Sparkling нэг, цагаан нэг, улаан нэг. Wine аараа дагнасан юм шүү дээ. Wine аараа дагнасан. Хосоо чи wine уух юм уу? За, гоё. Сушитэй гоё санал болгооч цай. Сушитэй цай уудаг байгаа шүү. За. Сушитэй хамгийн төгс зохицох бол цагаан wine, sparkling wine манай нэрийн. Та тэрийг амсч үзэх үү? Санал болгож тэгье идэх үү? Юу суши гээд. Тийм. Зөвхөн манай ресторанд л зарж байгаа. Оо, тэгвэл тэрнээс нь байгаа. Манай нэр. Тий. Тэгье. За, баярлалаа. За, сүүлийн үеийн уран бүтээл. Сүүлийн үеийн уран бүтээл үү? Үгүй юу, ханаас нэг Солонгосын нэвтрүүлгийн зурагт орчихсон ирлээ. Аа за. Тэгээ одоо тэрний зураг нь дахиад 12 сарын дундуур. Кино юм. Нэвтрүүлэг. Он гараад хавраас л гоё жүжигэнд орно доо. Эднийх их аятайхан, би өмнөөс нь 2 3 ч удаа орж иржсэн. Харин тийм ээ, аюу гоё. Хоол нь хоол их гоётой. Үйлчилгээ их гоётой. Би бол анх удаа л чамайг ийшээ ор гэхлээр чинь. Тий. Гоё юм байна. Япон хоолнуудтай. Тэр нь их гоё. Тийм байна. Тэгээ зарим газар ч нөгөө зөвхөн хоолоороо дагнасан одоо уух юмд байдгүй ч юм уу. Эсвэл уух юмаараа дагнасан газар хоол нь жоохон дутуу байдаг. Сонголт багатай. Тий. Эднийх бол яг ингээд бүх юм ингэж хоол wine бол сонголт ариун биш үү те. Тий. За, хоолыг амтлаа. Далайн гаралтай хоолнууд их гардаг юм биш үү? Япон маягаар те. Тэр нь их аятайхан санагдаад байдаг. Маа далайгүй орон ч одоо далайн гаралтай хоол гэхлээр чинь гоё санагдах юм биш үү? Өчигдөр тэгээ хэнтэй болсон гинэ. Энэ яас гоё ирдэг тий. Сонин. Нөгөө fire mire sushi чи энэ шүү дээ те. Salmon fire roll таны захиалсан. Тэгээд spicy seafood soup. Ribeye steak. болохоор ribeye steak. Тэгээ нэгээрээ 6 ширхэгтэй. Creamy tenderloin pasta. Ямар гоё харагддаг юм. Хүү. Үнэр мүнэр лаалж байна те. Цайралгүй үстэй. Янз. Шууд шүс гожж. Надаа энэ л айгүй. Тэгээ чи бүр гал мал асаа айгүй гоё. Энэ болохоор юу суши гээд Astoria гээд брендийн Италийн sparkling wine. Аа за. Яг одоо салм загастай их тохиромжтой, хоолноос өмнө хэлэхэд хоолны appetizer нэмэгдүүлэх юм тий. Зөвхөн энэ одоо манай Зүү wine lounge-д Зүү болон Зин гээд манай ресторанд зардаг. Бусад газар бол бусад газар байхгүй. Бас өрөөц юм тий. Идэд байж тээ. Юу вэ? <laughs> За. За, найзтайгаа ойрд уулзаагүй, харин уулзсан чинь харин янзын гоё газар уулзчихаж байгаа юм шүү, тэ. Сайхан тухтай. За, уулзсан. За, уулзсаных. За, За, баярлалаа. За, баярлалаа. Гоё юм тэ. Шууд сэргээ явчихсан sparkling болохоор тэ. Бас их өрмөц гоё амттай юм шүү. За. За. Хүлээхэн шүлээ уух уу? Суши тэгээ. Би ч одоо нөгөө Шведэд нэг 6 сар худлаа оноо амьдарсан. Швед ч нөгөө монголчууд чинь дандаа нөгөө суши ресторан ажилладаг. Би чи суши мүсийг чинь нэг сайн мэдэхгүй байж байгаа 11 он Шведэд очиод жинхэнэ сушийн дуртай болоод ирсэн шүү дээ. Одоо тэр сушины амт байна уу амсъя. Хэр удлаа? 6 6 сар болсон. 6 сар боллоо. Ёстой. Тийм амттай. За, ямар ч Энэ ёстой гэр бүлээрээ болзоо молзоо хийгээд ирвэл ёстой янзын гоё газар байна. Тийм үү үстэй. Янзын гоё. Оо, за, баярлалаа. Энийг чи би авчи. Чи сушинаас нь амс та. Үү, ямар гоё юм бэ. Ойр суши идээгүй. За, энээс нь амсаа. Суши ч бас. Нөгөө Европчууд чинь суши чи ийм юм бэ. Таргалдаггүй. Тэгсэн хэрнээ шим тэжээлтэй хоолнд ордог юм байна. Тэгэхээр европчууд аягүй дуртай иддэг. Тийм. Шууд хайрд шүү дээ амдаа. Гоё юм аа. За, найз санал болгосон газар чи ёстой таалагдж шүү. Аягүй айтайхан хоол нь аягүй гоё. Энэ sparkling wine бас аягүй гоё юм байна. Сэтгэл сэргээл явж шүү. За, шүлээ аваа. Би ч одоо хоолны аймар аппетиттэй юм шүү дээ. Аппетиттэй хүнтэй угаасаа хоол идэх хүртэл гоё идэх шүү. Дагаал идээд идэх шүү дээ. Буцсан юм нэ. Гэз задсан мөртлөө сэтгэл заддаггүй гэдэг шиг. Өө, энэ шүл мүл нь ёо солиор болж шүү дээ. Тэг би эдний одоо яг энэ шүл нь бүр аймар дуртай. Тийм ээ. Орж ирэх болгондоо л иддэг. Энэ чинь өөлөх юм алган угаас бүх хоол нь гоё. Өө. Аа. Энэ чинь стейк юм шүү дээ. Ав гоё стейк юм хэ. Чөтгөм өдөржингөө суучмаар газар үгүй юм. Ажил яриа л те. Энэ хоёлаа хоёр тэр өрөөнүүдийг орж үзье. Би бүр 15 хүн бол яг болчих واخ. Аяар сонирхъя. Хоол бол зүгээр өөлөх юм албан шүү дээ. За, паста. Би л хамгийн түрүүнд амсаад байдаг. Зүгээр. Паста ямар гоё харагдаж байна. Ямар гоё юм бэ? Мм. Паста соус нь ямар гоё юм бэ? Энэ пастаны чинь нөгөө сир мир жихтэй хэт нялуун байх шүү дээ. Энэ яг гоё таашна. Чамд бүр яг таарад байна. Одоо Европт амьдарч ирсэн хүн Нэг амьдраас 6 сар л амьдарсан юм дөө. Гэхдээ ч бас нөгөө паста маста бол одоо би Монголд амьдардаг миний мэтийн хүмүүст бол шал өөр нам. Энэ мах зах нь аюу гой шүүстэй юм. Аргуу хэдэн ш тийм биш үү ш. Аюу гой юм. Ямар гоё. Хоол янзын гоё амттай байлаа. Баярлалаа. За, баярлалаа. Санал болгосон хоолууд чинь бүгд гоё байлаа. За, баярлалаа. Манайд 12 сарын 3 4-нд 18 цагаас хийлч тэгийн ивент болох гэж байгаа. 3 4-ндөө? Тийм, 3 4-нд 18 цагаас. Тэгээд энэхүү та хоёр боломжтой бол тэр өдөр бас ирээрээ урьж байна. За, За, баярлалаа. Тийм. За, баярлалаа. За, баярлалаа. За. За. Амжилт. Амжилт. Ажлын амжилт. Уулзаж сайхан байлаа шүү дээ. Сайхан ойрд уулзаагүй гоё байлаа шүү дээ. Одоо ингээ хадвараа явчихгүй бол. За, би одоо та хоёрт VIP өрөөгөө танилцуулъя. Энэ манай хамгийн том өрөө байгаа. 14-өөс 15 хүн. Өө, ямар гоё. Тэгээ энэ хамгийн том өрөө нь гэсэн тийм. Тийм, энэ хамгийн том өрөө. Хэдэн хүн хүлээж авах 14 хүн. 14. Оо зэ. Чи өөр уулзалт мол ажил мажил яриул яг гоё тохирсон өрөө шүү дээ. Тий. Арга хэмжээ зохиомол нөгөө хэд мэдийгээ авчвал гоё юм шиг бас тий. Гэрэл мэрэл нь гоё юм байна. За гоё тухтай юм. Дотроо нойлтой юм. Тийм, дотроо нойлт. Өөр өөрөө юу лээ? Өөр жижиг 8 хүний өрөө байгаа. За. Манайх мөн зааландаа шинэ жил төрсөн өдөр 60-аас 90 хүний хүлээн авалтыг авдаг. Оо за. Оо тийм үү. Бас гоё ийм бас нөгөө зааландаа ингээ үйлчилж гоё юм тий. Заал нь гоё том байгаа. За баярлалаа. За баярлалаа. За сток баярлалаа. Баярлалаа.